Монцам агентлаг мэдээлж байна. Улс орон даяар өрнөж байгаа орон нутгийн зам хөдөлгөөний соёл 2020 аян Арханга аймагт эхэллээ. Тус аян 10-р сарын 15-ныг дуустал явагдана. Аяны хүрээнд аймгийн цагдаагийн газрын замын цагдаагийн тасгаас аймаг орон нутагт ирж байгаа болон дайран өнгөрч байгаа тээврийн хэрэгслийн жолооч нарт зөвлөн туслах ажлыг хийж байна. Тодорхойлбол хөдөлгөөнд оролцож байгаа жолооч нарт орон нутгийн замын онцлог, эвдрэл гэмтэл, огцон мэргэлттэй ослын аюултай хэсгийн талаарх мэдээллийг өгч, зам тээврийн осол гарч болзошгүй цэвүүдэд байнгын хяналтын пост гарган ажиллаж байна. Жолооч танд туслая. Арга хэмжээний хүрээнд жолооч одоо салхины шилийг арчуулах, гадна талын гэрэлтүүлэх хэрэгслийн одоо бүрэн бүтэн байдлыг шалгах, хэрвээ одоо зөрчилтэй байх юм бол дараагийн цэгүүд дээр одоо засварлуулах, засварлуулж одоо өдгөн тавих оролцож байгаас анхааруулж байна. Ус дээр гарч болсоч ба цэгүүдэд бол хэсгийн төлөө төчнөр сумд арай сумдын одоо тойргийн сумдын хэсгийн төлөө төчнөр болон тус аймгийн цагдаагийн газраас хөдөлгөөн төргүүд хяналтсалтар өдрөр болгоо ажил өөр гүйцэтгэж байна. За энэ өөр гүйцэтгэх хугацаанд бол ослын аюултай эсвүүдийг хэрхэн одоо ослгүй давж өнгөрөх үү? Энэ талаас нь одоо хөдөлгөөн давж анхааруулж хань шалгалтуудыг эрчүүлжүүд ажиллаж байна. 7-р сарын 1-ээс эхлэн өрнөж байгаа орон нутгийн зам хөдөлгөөний соёл аянд Монголын Чопперс Ахан Дүүс холбооны залуучууд манай аймгаар аялаж явахдаа нэгдэж замын хөдөлгөөний дүрмээ баримтлах, хамгаалах малгайг хэрэглэж хэвших, хамгаалах малгайны ач холбогдлын талаар сурталчиллаа. Аяны талаар мэдлгүй яах вэ? Манайх бол Монголын Чопперс Ахан Дүүс гээд Монголд байдаг хамгийн том чопперын клуб, агуун клуб. Тэгээ бид нар бол одоо нийслэлийн зам цагдаагийн газар дурсан сэргийл хилцэстэй бол жил болго ер нь хамтарч ийн яарад яах вэ? Нэг хором те ингээд арга хэмжээнүүд жил болго оролцож ирсэн. Энэ удаагийн аялал маань болохоор Ус Улаан Гом гэсэн чиглэлд бид нар аялал хийж байгаа. Тэгээд аялал хийх явцдаа бол Арангай аймгийнхаа цагдаагийн хилцэстэй хамтарч энэ орон нутгийн зам хөдөлгөөний соёл энэ арга хэмжээнд бас нэгдэж те клубээрээ бас энэ орон нутгийнхаа одоо замын хөдөлгөөнд оролцож байгаа ялангуяа энэ мотоциклтэй оролцож байгаа орон нутгийнхаа залуучуудад өрэлж байгаа маа. Тэгээ хамгийн гол нь энэ хөдөлгөөнийхөө соёлыг энэ замын хөдөлгөөнийхөө дүрмийг баримталж одоо хувц сэргэлтэй хамгаалах малгай энэ бүх зүйлээ одоо зөв хэрэглэж хэвшцгээе гэдэг ийм уриалга бас гаргаж байгаа. Аян өрнөж хэснээс хойш орон нутгийн замд гарсан зам тээврийн осол буурчээ. Тодорхойлбол 2018 он зам тээврийн осол 18.3%-аар, хэргийн улмаас амь насаа алдсан хүний тоо 24%-аар, гэмцэн хүний тоо 9.6%-аар тус тус буурсан байна. Харин 2019 онд 23%-аар, хэргийн улмаас амь насаа алдсан хүний тоо 18.8%-аар, гэмцэн хүний тоо 21.1%-аар буурчээ.